At this time, we ask that you turn off your portable electronic devices or turn them to airplane mode. Ladies and gentlemen, Нэг монгол хүн жилд 700 кг хог хаядаг гэсэн тоо хэмжээ байдаг. Энэ их хог хаягдал хайчдаг болохыг одоо би та нарт үзүүлье. Өнөөдөр манай улсад хамгийн түгээмэл байгаа автомашин бол Prius. Нэг тус бүр нь 1.3 тонн жинтэй. Харин Улаанбаатарт амьдарч байгаа та, чи, бид өдөрт 3000 тонн орчим буюу 2300 ширхэг Prius автомашинтай тэнцэх хог хаягдал хаядаг гэсэн тоо баримт бий. Хэр их болохыг нь дараах бичлэгнээс үзээрэй. Миний хувьд гайдал жимс ингээд л дуусч, хальсыг нь хогийн саванд хийгээд л болоо. Харин хальсны аялал одоо л эхэлж байна. Хаягдал хайчдаг вэ? Богино хэмжээний кино. Хальсны аялал ийнхүү эхэллээ. Хэрэглээд хаясан хүн хальсыг нь хогийн саванд хийнэ. Хэсэг азан жуухай дүүрэхээр нь хогийн цэг дээр аваачна. Хүнсний хаягдлууд нь ялзарч муудан үнэр гаргаж эхэлдэг. Удалгүй хогны машин ирж бүгдийг нь ачаад тодорхой байршлуудад байх хогийн цэг рүү аваачна. Тэр хооронд хогноос ялгарсан янз бүрийн химийн урвалаас ихэн үнэр хаанхалж эргээд агаартыгдан бидний амьсгалж байгаа агаар чинь гээд чи бид бүгдээрээ түүгээр нь амьсгалдаг. Тэгэхээр хаясан хог чинь явсаар байгаад эргээд чиний бие рүү хор дагуулан ирдэг гэсэн үг. Харин зарим хүмүүс органик хаягдлаа ашиглан бордоо хийдэг. Ингэснээр агаар орчин бохирдуулахын оронд хэрэгтэй зүйлд нь зарцуулж болдог байна. Яс чаддаггүй юм. Баярлалаа. Бидний өдөр тутамдаа хэрэглэдэг зүйлсээс асар их хог хаягдал ялгардгийг чи мэдэж авлаа. Харин өнөөдөр би хэдэн нууц арга зааж өгье. Юуны түрүүнд бүгдээрээ дөрвөн ширхэг хайрцаг бэлтцгээе. Тэгээд хайрцаг тус бүр дээрээ лааз, шил, цаас, тэгээ бас батарей гэсэн үгсийг наагаарай. Одоо зөвхөн нэр бүхий хаягдлыг нэр бүхий хайрцагт хийх л үлдлээ. Ингээд хог хаягдлаа ялгаж сурлаа. Гэтэл энэ их лааз шил батарейгаа ялгаж салгачхаад дараа нь яах вэ гэж үү? Их амархан. Лааз шилийг хоёр дахь түүхий эд боловсруулдаг газар аваачиж өгнө. Эсвэл танай гэрийн ойролцоо байгаа ийм шошготой хогийн саванд хийхэд л хангалттай. Харин батарейг бол цуглуулж байгаад хаягдал батарей авдаг дэлгүүрүүдэд аваачиж өгөөрэй. Хаягдал хайчдаг вэ? Богино хэмжээний кино 2. Батарейг яагаад ингэж онцгойлон авч үзэж байгаа вэ гэхээр чи батарейг хаяна, хогийн сав, хогийн машин, хогийн цэг гэсэн замаар яваад хөрсөнд чингэж хорт бодис ялгаруулаад тэр нь чиний ундны усыг бохирдуулдаг. Бид нар дэлгүүрээс гялгар уут, хуванцар савтай ус, нэг удаагийн аягатай кофе гэх мэт зүйлс авдаг. Харин яг одоо энийгээ өөрчлөөд өөрийн гэсэн даавуун цүүх болон аягатай болоорой. Хаягдал хайчдаг вэ? Богино хэмжээний кино 3. Танай гэрийн эмийн санд хугацаа нь дууссан эм бэлдмэл байгаа л байх. Тэгвэл яг тийм хугацаа нь дууссан эм эмийн бүтээгдэхүүнийг аваачиж өгдөг ийм газрууд бас байна. За, чи өнөөдөр хаягдлаа хэрхэн ялгаж хаана авчиж хаяхыг мэдэж авлаа. Сайн уу? А одоо өөрөө мэдэж авсан бол бусаддаа заах ажил үлдлээ. Чамд өөр гоё санаа байна уу?.